Сайн төргий мэдээлэлтэй байгаараа урайнд ор бэлтгэн хүргэж буй Graph News мэдээллийн хөтөлбөрийн 2024 оны 9-р сарын 4-ний өдрийн дугаар эхлэхэд бэлэн боллоо. Өнөөдрийн онцлог сэдэв бол иргэдэд тулгамдж байгаа асуудлыг эргэлээд үзэх юм бол үнийн өсөлтийн асуудал бол тэргүүлж байна. Харин тийм ээ, энэ өмнө үн бүр арай. Би жишээ нь талах гурлан бов ерөөсөө иддэггүй заяа. Гэхдээ би тортноос хизээж буцдаггүй. Тэгвэл миний дуртай жүр өөрийн шоколадтай бэлөө 2020 онд 9 инч нь 39 мянган төгрөг байсан. Тэгсэн чинь 2023 онд 48500 төгрөг болоод нэмэгдчихсэн байна. 9 мянган төгрөг ч гэсэн хаа юм бэ, тийм биз дээ. Тэгвэл бидний дуртай бэлөө тортны гол орц болох гурилын үн ямар байна вэ? Энэ чиглэлээр ер нь ямар асуудлууд урган гараад байгааг өнөөдрийн онцлог сэдвээрээ бид хөндлөө. 2024 оны 5 дугаар сарын 1-ний засгийн газрын хуралдаанаар нэг тогтоол гаргасан. Тодорхойлбол импортын бараа бүтээгдэхүүний төрөл зүйлийг нэмэх чагсаалтыг баталж, уг чагсаалтанд улаан буудаан гурил, малын тэжээл зэргийг нэмж оруулж ирсэн байна. Ингэснээр 5 дугаар сарын 1-ээс эхлэн Монгол улсын бүх хилийн бомтоор гурил тэжээл татваргүйгээр орж ирэх нөхцөл бүрдсэн юм а. За энэхүү засгийн газраас тогтоол гарган гурилын үнийг 50 хүртэлх бууруулах боломжтой гэж үзсэн байна. Тэгвэл татвар тэглэснээр ямар өөрчлөлт гарч байгааг манай сэтгүүлч Чимэд Зэяс сурвалжсныг хамтдаа үздэцгээе. Энэ жил манай улсын гурилын үйлдвэрүүд хүчин чадлынхаа 50%-аар ажилласан. Энэ нь гурилын үндсэн орц болох улаан буудаг төлөвснөөс 15 орчим хувь буюу 56 орчим мянганга буурсан дүнгээр тариалсантай холбоотой гин. Тэр буурч тариалагдсан нь бол мэдээж 5 дугаар сард Монгол Улсын хурлаас бас энэ гурилын гайлын албан татварыг тэглэсэнтэй холбоотойгоор тариаламжт байна бас тариалалтаа багасгасан. Гурилын импортын татварыг тэглэсэн биш, энэ жил манай улсын гурилын үйлдвэрүүд хүчин чадлынхаа 50%-аар ажилласан байна. Энэ нь гурилын үндсэн орц болох улаан буудаг төлөвлөснөөс 15 орчим хувиар буюу 56 мянган га талбайгаар бууруулж тариалсантай холбоотой гэсэн байгаа байна. Тэгэхээр энэ талаар албаны хүн ямар байр суурь илэрхийлж байгааг үргэлжлүүлэн сонсгоё. Татварыг тэглэснээр Орсын улсын усаас бас бүх хамтуудаар ингээ гурил орж ирж байгаа. Тэгээ энэ гурил орж иж байгаа нь бол мэдээж дотоодын үйлдвэрлэлтээс ийм байдалтай сөрөг нөлөөллүүдийг бол үзүүлж байгаа. Уртсын балаасаа тогтоож байгаад эцсийн шийдвэрүүдийг гаргаж ажиллана гэж тооцоолж байна. Өнгөрсөн 5 дугаар сараас эхлэн гурил тэжээлийн импортын татварыг тэглэснээр бодит амьдрал дээр гурилан бүтээгдэхүүний үн хэрхэн өөрчлөгдөж байгааг манай сэтгүүлч Пүрүүсүрэн судалсан. За тэгэхээр Пүүжээ, импортын татварыг ер нь тэглэснээр энэ чиглэлд ямар өөрчлөлтүүд гарав? Өнгөрсөн жилүүдэд бас гурилын үн хэрхэн хэлбэлзэв? Гурилын үн ер нь өсөж байгаа. Ерөөсөө буураагүй. За тийм ерөөсөө буураагүй. За гурил ер нь тогтмол ингээл өсөөл яваалгаа. Энэ засгийн газраа шийдвэр гаргахаас өмнө буюу энэ оны 4 сарын 8-нд гэх юм бол яг гурилын дундаж нь 2762 төгрөг гэжсэн байхгүй юу? Тэгсэн чинь энэ шийдвэр гаргасны дараа саяхан буюу 9 сарын 2-нд 3168 төгрөг гэсэн мэн дундаж үнэ гэсэн. 300 төгрөгөөр нэмэгдчихэж байгаа. Буурах хэрэгтэй. Тий, буурах хэрэгтэй тий. За засгийн газар энэ шийдвэрийг гаргаад 4 сар болсон тий. Энэ хугацаанд 50%-аар буурах биш бүр эсэргээрээ 300 төгрөгөөр нэмэгдсэн байгаа нь их сонирхолтой сонсгож байгаа. Тэгээд уг нь бол гайлын татварыг тэглээд Оросоос гурилыг татваргүй үнээр оруулж ирээд Монголын зах зээлд нийлүүлээд тэгээд ер нь бол гурилын үнийг 50%-аар бууруулна гэсэн чинь Орос гурил нь Монгол гурилтай бараг ялгаагүй шахах үнээр зарагдаж байгаа юм байна. За тэгээд сүүлийн 9 жилд болохоор 1 кг гурилны дундаж үнэ нь 1500 төгрөгөөр өссөн байгаа. За энэ гурил 1500 төгрөгөөр өссөн гурил нь болохоор нөгөө нэг бүх гурил орж байгаа гэсэн үг. Нэгдүгээр гурил, хоёрдугаар гурил, тэгээд дээд гурил гэд гурилууд бүгд орж байгаа. Дундаж үнэ шүү дээ. Тий, дундаж үнэ нь 1500-аар өссөн гэсэн үзүүлэлт гарсан байна. За жишээлх юм бол 2014 онд 1100 төгрөг болсон байна л да. Байсан байна дундаж үнэ. За тэгээд 2019 онд болохоор 1771 төгрөг. Тэгээ 2023 он буюу жилийн өмнө 2607 төгрөг гэж хэлсэн юм байна. За тэгээд манай улс болохоор улсынхаа хэмжээнд нийтдээ тий том жижиг нийлсэн 71 гурилын үйлдвэртэй байдаг гэсэн тоо гарсан юм байна л да. Тэгээд энэ гурилын үйлдвэрүүд нь хүчин чадлынхаа дөнгөж 50% хүрэхээр ажилласан гэдгийг бол яг энэ онд бол ингэж ажилласан гэдэг дүүн гарсан байна. Тэгээд дотоодын үйлдвэр ерөнхийдөө үүнээс харах юм бол хумигдах хандлагатай гэж үзэж болох юм байна. За хэрвээ ингээд дотоодын үйлдвэрүүд үйл ажиллагаагаа энэ хэвээр үргэлжлүүлээд цаашдаа ингээд үйл ажиллагаа ингээд хумигдаад ирэх юм бол дотоодын гурилны нийлүүлэлт нь багасаад эсэргээрээ гурилны үн өсөх магадлалтай тий дотоодын гурил хомсдох магадлалтай гэсэн тийм юу гарсан юм байна.
За маш харамсалтай ч гэсэн сонирхолтой мэдээллийг хуваалцсан бүжэдэ баярлалаа гэж хэлье. За тэгвэл энэ жилэл гурил Улаанбуудайн одоо асуултад анхаарч байгаа юу? Өмнө нь ер нь яг энэ чиглэлээр юу хийж байсан бэ гэдэг асуулт урган гарах бах. Хөөе. Чи яг ямар баллон дуртай гэлээ? Шоколадтай бэлэн. За яг наад шоколадтай баллоны чи үнийг буулгах гээд Улсын хурлаас сүүлийн 10 жилд 5% гаргасан байгаа хгүй юу. За бүр ингээ шийдвэртэй тип биш ерөөсөө хууль тогтоомж ингээд гаргасан байгаа юм. За тэгээд яагаад ингэж гаргадаг вэ гэхээр засгийн газраас ерөөсөө татвар бууруулчаа гэдэг асуудлыг ингээд дангаараа ерөөсөө шийддэггүй. Улсын хурлаас тухайлчилсан хууль гарч иж ерөнхийдөө бууруулдаг. За ингээд энэ 5 хуулийг хараад үзэхээр дандаа Улаанбуудайн болон гурилын үнийг одоо гайлын татвараас тэглэх тухай асуудал байгаа. За ингээд хамгийн анх хизэнээс эхэлж байсан гэхээр яг 1993 он маань ингээд Улаанбуудайн татварыг тэглэсэн зөндөө асуудал байгаа боловч бид хэд ингээд сүүлийн 10 жилийн авч үзсэн. Ингээд үзсэн чинь 2014 онд 100 мянга хүртэлх тонны хүнсний Улаанбуудаа импортлох юм бол гайлын татвараас тэглэе гэсэн байна. За 2017 онд энэ тонн болохоор 225 мянга болсон. За ингээд 2020 оны 4 сард яг нөгөө ковид ингээд гараад хятадд гараад ингээд манай дээр орж ирээгүй байсан ч гэсэн за юуны магаад хэдүүлээ ингээд гурил энэ төр тасарчих үе дээ, идэх гурилгүй болчих үе дээ гэд 160 мянга хүртэлх одоо тооны Улаанбуудаа импортлох юм бол гайлын татвараас тэглэсэн. За мөн удалгүй энэс яг 8 сарын дараа 2020 оны 12 дугаар сард одоо импортоор орж ирж байгаа бүх Улаанбуудааны гайлын татварыг тэглэе гэдэг хуулийг гаргаад ингээд дагалдах мэдээ засгийн газрын тогтоол гараад хэрэгжиж байгаа. За ингээд хамгийн сүүлд буюу бидний хамгийн сайн мэдж байгаа 2024 онд импортлж байгаа бүх Улаанбуудайн гурил шүү. Энд дээр бүр гурил гэдээ ороод ирж байгаа. Гурилын гайлын татварыг тэглэж байна. За эндээс ингээд харах юм бол 2024 оноос өмнө нь бол ерөөсө гурилын татварыг тэгэлдэг байсан. Дандаа Улаанбуудай буюу гурилын гол орцны л одоо татварыг нь тэгэлдэг байсан байгаа хгүй. Тэгсэн чинь 2024 онд бол импортын бүр гурилын импортын татварыг тэглээд өгч байгаа. Ингэж татвар тэглээд одоо сүүлийн 10 жилд бол гурилын үн 1500 төгрөгөөр бүр нэмэгдээд өссөн байгааг манай одоо бүжиг өмнө ярьсан. Ингээл төрөөс тэгвэл ингээл татварын бодлого хэрэгжүүлээд. Тэгэхээр яагаад өмнө нь буурдаг юм бэ? Улаанбуудайн одоо гайлын татварыг тэглэнэ гэдэг чинь уг нь бол гурилын үнийг бууруулах зорилготой л хийж байгаа арга хэмжээ шүү дээ. Тэгвэл яг энэ үнэхээр гурилын үнийг бууруулахгүй гэдэг юм маф байт юм болов уу? Аха, намар яг биш ээ. Хавар яг ингээд маф энтер гээд гурилын маф гэж нүүрсний маф энтер гэдэг чинь ингээд яриад байсан. Тэгээд тэр маф нь одоо хаанч байдгийг хин чинь байдаг бол одоо хийн тий. Тэр ер нь гурилын үн буурахгүй байгаа шалтгааныг ерөөсөө л төрийн оролцоо ихтэйгээс болж байна. Яг янз бүрийн ингээд шалтгаанууд байдаг. Гэхдээ ер нь бол хөвчлэн төрийн оролцооноос болоод байгаа юм шүү. Төрийн оролцоог ороод гарах инфляц өргөдөд байгаа юм шүү гэдэг асуудлыг ярьдаг. За тэгээд төр оролцоо татварын тэглээд байх тусам ингээд улам муудаад байгаа байдал ер нь харагдаж байгаа. Тэгээ ер нь бол нэг олон нийтийн донд нэг ийм ирээ байдаг шүү дээ. Ингээд төр ер нь оролцоо болчул яа гэдэг төр оролцоогүй салбар аюу амжилттай одоо тий одоо жишээлбэл e-спортын салбарт төр оролцож байгааг болохоор амжилттай явж гин гэдэг асуудлыг ярьдаг шүү дээ. Тэгэхээр ийм байж болох ингэж нэг талаас нь хардаг хүмүүс байдаг юм лээ. За ингээд үүнээс гадна болохоор засгийн газрын үйл ажиллагааны хөтөлбөр гээд ингээд 4 жилийн төлөвлөгөө гардаг штэ. Тэрийг сүүлийн 10 жилээр ингээд шүүгээд үтсэн чинь засгийн газрын хөтөлбөрүүдэд бол яг гурилын үнийг бууруулъя, хямдхан гурил өгнө гэдэг асуудлыг тусгаж байгаагүй мэн. Энэс илүү бол дотооддоо хэдүүлээ бүрэн дөрвөн гурилаа үйлдвэрлээд иргэдээ бол гурилаар таслахгүй байя гэдэг асуудлыг тусгаж исэн байна. За ингээд 2012-оос 2016 оны засгийн газрын хөтөлбөрт болохоор манай газар тариалангийн бүсч ерөнхийдөө хойшоогоо чиглэдэг штэ хойд аймагуудаар байдаг ялангуяа сэлэнг тишээгээ байдаг. Тэгээд 2012-оос 16 болохоор баруун бүс рүү энийг одоо баруун бүсийг ялгаагүй хойд бүстэй яг ялгаагүй болгоё газар тариалангийн сайжруулад өгөө гэдэг зорилт тавиад тэгээд баруун бүсийн гурилын хэрэгцээг ерөнхийдөө тэр хавьд тэгээ хангацдаг болёо гэдэг асуудлыг тусгасан юм байна. Тэгсэн чинь одоо баруун бүсийг яг гурилаар хангадаг үйлдвэр байд юм уу? Хувийн хвшлийн төрийн те ямар ч хамаагүй тийм үйлдвэр ер нь байд юм уу юу? Тодорхой үзье. Хамгийн сүүлд 2022 онд болохоор баруун бүсийн тариаланчид ганц сайн агуулга бариад өгчөөч төрөмийн ганц сайхан агуулга бариад өгчих гэдээ гойсон байгаа байхгүй. Тэгээ энэс ахаар бүр агуулгачихгүй юм чи одоо үйлдвэр байна гэж байх уу гэдэг тийм асуулт гарч байгаа юм. За тэгээд би болохоор өөрөө яг баруун аймаг төр төссөн хүүхд таахгүй. Тэгээд хөвчлэн ингээд Оросоос бас импортын гурилууд ингээд хилтэй ойрхон болохоор ингээд орж ирдэг. За тэгээд ер нь баруун бүсийн иргэд яадаг вэхээр за Орос гурил сонгох уу, Монгол гурил сонгох уу гэдэг сонголт хийдэг. Тэгээд сүүлийн жилүүдэд бол хамгийн гоё санагдсан зүйл нь юу вэ гэхээр иргэд бол Монгол бас аягүй сайн устдаад бууз хийгээд жигнэхээр ерөөсө гурил нь ингэж урсаж муухай болдгоо маа гэд Монгол гурил чанартай юм байна гэдээ ер нь сонгож байгаа хандлага надад зөвхөн ажиглагдсан. За ингээд үүний дараа
2016-аас 2020 оны засгийн газрын хөтөлбөрт болохоор гурил Улаанбуудайн одоо талаар наривчилж бол заалт тусгаагүй тийм ээ. За ингээд харин Хатрын 3 дугаар аяны хэрэгжүүлсэн. Хатрын 3 дугаар аян бол ерөөсөө тариалангийн салбарыг тэр чигт нь босгоё гэдэг ч юм уу тий одоо төмс хүнсний ногоо байдаг ч юм уу ингээд ерөөхдөө томоор нь авч хэрэгжүүлж байгаа наривчилж ерөөсөө тусгаагүй байгаа юм. За ингээд 2020-аас 2024 он билүү өнгөрсөн одоо засгийн газрын хөтөлбөр дээр болохоор бас яг адилхан заалт ерөөсөө тусгаагүй. Гурил Улаанбуудаг авч тусгаагүй. Харин мэдээж тариалалтыг дэмжих янз бүрийн бодлого байхад байсан. Гэхдээ яг одоо засгийн газрын бүрэн эрхт босхын өмнө буюу одоо сонгуулийн яг өмнө 5 дугаар сард гурилын импортын татварыг тэглэж байгаа тийм ээ. Өмнө түрүүнээс шийдвэл ингээд яриад байгаа тэр асуудал орж ирж байна. За ингээд энийг болохоор засгийн газрын хөтөлбөрт ерөөсөө тусгаагүй. Тэгэхээр ерөөсөө хөтөлбөр тусгаагүй шал ингээд далийн юм авчаад ингээд хийцэн байна гэсэн үг байхгүй юу. Тэгээд ингээд гурилын үйлдвэрүүдийн хилдэг нэг зүйл байд юм байна л да. За ер нь төр ерөөсөө битээ оролцоосэй. Тэгээ энэ манай салбраас гараад яваад өгөөж гэдэг гурилын үйлдвэрүүд байд юм байна. Яг бүгдээрээ биш ч гэсэн иймэрхүү хандлагатай үйлдвэрүүд байд юм байна. Харин засгийн газар буюу төрөөс юу гэж хэлэхээр үгүй ээ энэ салбраас чинь гарахгүй шүү. Гурил чинь ерөөсөө стратегийн бүтээгдэхүүн байхгүй юу. Тэгээ ер нь бол та хэдэд ингээд даатгаад энэ стратегийн бүтээгдэхүүн үйлдвэрлэх та хэдэд ингээд даатгаад өгчих юм бол гурил тасралт бол яах юм? Иргэд чинь буцаад биднийг буруутгах юм аа сте гэдэг ингээд байр суурьтай иргэд ханддаг. За тэр нь бол төрийн одоо өнгөрсөн хугацаанд авч хэрэгжүүлсэн арга хэмжээний иймэрхүү төр хувийн хөгжлийн харилцааныг иймэрхүү л байдаг юм байна. Тэгэхээр гурил бол стратегийн бүтээгдэхүүн байна шүү. За ямар ч тач бидний бас яг нэг байнга сонирхоод байдгүй сэдвийг сонирхолтой тайлбарлаж өгсөн Саруулдаа баярлалаа. За тэгвэл гурилын үн бодит амьдрал дээр хэрхэн бууж байгаа вэ гэдгийг иргэд ийхүү ярьж байна. Үнэл гэж ярьсан бидтэй. Таварун сасар нэмэгдэнэ үхэсээр нь хасагж байгаа юм байдаг юм уу хүнсний юм. Тэтгэр хүмүүс ч одоо нэг хил гурилын чинь одоо 3000 төгрөгөөр 2000 төгрөгөөр авчаад 4000 гаруй төгрөг болчиход байна. Гурилын бүтээгдэхүүн тэрнтэй дагаад өсөөд ганц хил боо авчихад ч л одоо бараг 5000 гаруй төгрөг болоод шүү дээ. Айгүй хэцүү байгаа байхгүй юу? Хэрэгж байгаа зүйлийг надад бол огт харагдаагүй. Байнгын л өсөлттэй харагдаад байгаа шүү дээ. За дээрхээс дүгнэхэд гурилын татвар тэгснээс хооших сүүлийн 4 сарын хугацаанд импортын гурил хангалттай орж иж байгаа ч дотоодын гурилын үн хөрсөн дээрээ эрх баригчдын хэлж байсан шиг буураагүйг харж болохоор байна. Төрөөс гурилын үнийг бууруулах чиглэлээр тодорхой арга хэмжээнүүд авч байгаа ч миний дуртай торт билууны үн буцаад буурах уу гэсэн асуултыг боловсруулагчдад дайгаад өнөөдрийн онцлог сэдвээ өндөрлүүлье. За ингээд үргэлжлүүлэн улс их оронд болж өнгөрсөн үйл явдлын мэдээллүүдийг томилон хүргэе. За хүнүр рок урсгалаар дэлхийд танигдсан дэхүү хамтлагийг одоо бүгдээрээ мэдэн штэ. За тэгвэл энэ хамтлаг маань өнөөдрөөс эхлээд Европ дахь аялын тоглолтоо хийж байгаа юм байна. Хийж эхэлж байгаа юм байна. За тэгээд Финланд, Эстон, Латви, Польш, одоо Герман, Чех гэдэг одоо Европын холбооны улсуудаар одоо энэ сарын 26-ныг хүртэл тоглоно гэж байна. Тэгээд тоглолтын тасалбарын өмнө болохоор хотоосоо шалтгаалаад 35-аас 45 еврогийн үнэтэй байх юм байна. Тэгээд Европ дахь аялын тоглолтод дуусгаад 10 сарын 12-наас 11 сарын 17-ныг хүртэл Канада болон Америкийн нэгдсэн улсын 27 одоо хотоор одоо аялын тоглолттой гэх юм байна. Тэгээд тоглолтын энгийн тасалбар нь болохоор $48,000, VIP тасалбар нь $190 үнэтэйгээр одоо зарагдах юм байна. За гандан төвчлэнгийн хэд гадаад байгаа иргэдийнхээ одоо соёл шашны боловсролд анхаарсаар ирсэн юм байна л да. Тэгээд энэ бодлогынхаа хүрээнд болохоор Лувсан Жамсламыг Монголын бурхан шашны төв гандан төвчлэн хийдийн Америкийн нэгдсэн улстай одоо итгэмжлэгч нь төлөөлөгчөөр сонгоод тэгээд одоо батламжийг нь гардуулж өгсөн юм байна. Тэгээд Лувсан Жамс гавж нь болохоор Америкийн нэгдсэн улсын Виржиниа мужид Монголын буддын шашны соёлын төвийг 2020 онд байгуулж исэн хүн юм байна. За Сура скутер бол айгүй сүүлийн үед айгүй түгээмэл тээврийн хэрэгсэл болоод байгаа шүү дээ. Тэгээд энэ тээврийн хэрэгслийг яг нэг замын хөдөлгөөнд хэрхэн оролцох, авто тээврийн тухай хуульд одоо зааснаар тээврийн хэрэгсэл мөн эсэх талаарх одоо нийцэн ойлголт тодорхойлт манай улсад айгүй хонцтой. Тийм тэгсэн чинь маргааш буюу 9 сарын 5-нд хууль зүйн дотоод хэргийн яамд байгуулагдсан ажлын хэсэг хуралдаад тэгээд цахилгаан дугуй, мопед, скутертэй замын хөдөлгөөнд оролцох үед одоо баримтлах дүрмийг нь тодорхой болгоод замын хөдөлгөөний дүрмд одоо оруулах асуудлыг хэлсэн юм байна. Тэгээд энэ дүрмээр нь болохоор 18 нас хүрсэн иргэн цахилгаан дугуй, скутерийг жолоодох хэрэгтэй бөгөөд одоо жолооны үнэмлэхийг зайлшгүй авах тэгээд хөдөлгөөнд оролцох одоо хурдны дээд хязгаарыг тогтоох зэрэг нэг иймэрхүү заалтыг хэлцээд одоо замын хөдөлгөөний дүрмд оруулах хэсгийг одоо ярилцах юм байна. Монгол Орос Хятад гурийн цайны замаар тээвэрлэгдсэн соёлын уламжлалт
бодлыг бүхэлд нь илэрхийлэх юм үзэсгэлэн Монголын үндэсний музейд дэлгэхээр болсон юм байна. За тэгээд энэ үзэсгэлэнд болохоор Монгол одоо Хятад, Оросын албаны улсын нутаг дэвсгэрээр нийтдээ 14,000 км үргэлжилсэн цайны их зам тэр цайны их замын түүх соёлын тухай одоо Монголын үзэгчдэд таниулах зорилготойгоор энэхүү үзэсгэлэн дэлгэж байгаа юм. Тэгээд энэ үзэсгэлэн 9 сарын 4-өөс эхлээд 10 дугаар сарын 13 хүртэл үргэлжлэх юм байна. За маргааш Улаанбаатар хотод 22 градусын дулаан нартай байх тул та бүхэн гэрээсээ гарахдаа хувцас тохируулж гараарай гэж зөвлөе. Өнөөдрийн Граф Ньюс мэдээллийн хөтөлбөртэй хамт байсан та бүхэндээ баярлалаа. Баяртай.